800-ны тэртээ Монголын тал нутагт олон аймаг угсаа зэрэгцэн оршиж байлаа. Тэдний дотроос хамгийн хүчрхэг нь Хэрээд, Мэргэд, Найман, Татар, Монгол зэрэг бөгөөд Алтан улс тэднийг хооронд нь хагаралдуулах, булаан дээрэмдэх бодлого баримталж байлаа. Үүний нөлөөгөөр Татар аймгийн толгойлогч Тэмүүжин үгээ Хамаг Монголын Амбгай хааныг барин авч Алтан улсад хүргэсэн бөгөөд Алтан улсын Шээзун хаан Амбгайг амьдаар нь модон илжихэнд хатав. Амбгай хаан өхийн өмнө өгүүлрэн Алтан улсын бууны нохой болсон татарчуудаа миний үр хойжос энэ цусан өшөөг заавал авна. Онон мөрний усыг ууж өссөн монголчууд өвдөг сөхөрөхгүй. Эрт ороо хизээ нэгэн цагт тал нутгийг эзэлсэн Баатар сайн эр төрөөд 10 хуруугаа барагдтал 5 хуруугаа тамтартал зүтгэн миний өшөөг авах болно гэж хэлээд амьсгал хураалаа. Амбгай хаан амь үрэгдснээс 15 жилийн дараа Мэргэд аймгийн Чилээдүү гэгч өөрийн дүү Чилэгрийн хамт Хонгирад аймгаас Өөлүүн нэрт бүсгүйг бэр буулгаж аваад буцаж явааны бөгөөд тэдэн дээр нүрээ халахалсан цэргүүд ирж бид Монголын Хяад аймгийн удирдагч Есүхэ Баатрын хүмүүс байна. Эртээ сайн нь эмсийн заяаг шийддэг тул энд ирлээ гэхэд Чилээдүү ихэд айж Өөлүүнд хандан бидний хувь тавилан ингээд салах болжээ гэхэд Өөлүүн дургуулхан чи чинь эрлэхэг мэргэдийн үр сад биш билүү? Энэ цамцыг ав, үнэрийг минь санаж яваарай. Амьд үлдэхэд эхнэрийг олж болно. Мухлаг тутамд охид бий. Тэрэг тутамд эмс бийгээд өөрөө тэрэгнээс буун надад морь сэлэм хоёроо өг гэхэд Чилээдүй чи намайг гутааж байна уу гэд уурлан дайрсан ч ирж өв морднуудыг дийлэлгүй Өөлүүнийг орхин зүхтаасан ч амьд үлдэж чадсангүй. Өөлүүн морин тэргэндээ суун зүхтаасан боловч мөн л амархан баригд. Эднийг ингэж мөнгөнөж байхад нэгэн сүр жавхлан дээр цэргүүдийн хамт гарч ирэн дээрэмчдийг хөөж явал. Дараа нь Өөлүүн дээр ирээд энэ юун хүмүүс чамайг ингэж хөөдөг билээ гэхэд болсон бүх зүйлээ хэлв. Хяад аймгийн Есүхэ Баатар эр нөхрийг минь хөнөөлөө гэхийг сонссон нэг нь энэ бол Хамаг Монголын удирдагч Есүхэ Баатар байна гэж хариулв. Үнэн дээр саяны дээрэмчид татарчууд байсан бөгөөд Есүхэгийг мэрэгдүүдтэй хагаралдуулахын тулд нэрийг нь ашигласан байжээ. Есүхэ Баатар анхны гарцаар Өөлүүнд сэтгэл алдран тэрнийг эхнэрээ болгон авахаар Хяад аймаг руугаа дагуулan ирлээ. Ард олнонч түүнийг баярлан өгтөв. Гисэн хэдийч эсрэг бодолтой зарим нэг хүмүүс байна. Тэдний нэг нь Амбгай хааны ач хүү Торгуудаа гихч энээр бөгөөд чи энэ муу эмээс болж мэрэгдтэй өс зангадлаа. Одоо бидний дунд дайн болно гэхэд Есүхэ чи яасан хулчгар залхаа хүн бэ гэд доогдохоо болгоод өнгөрлөө. Харин энэ үед мэрэгдийн толгойлогч Доктоо бэх Тэнгэр бурхнаа дахин Есүхэд алуулсан мэрэгд хүмүүсийн цусан өшөөг авна. Татар аймагт нэгдэн монголчуудыг дайрыг хэмээн Тэмүүжин үгээтэй тохиролцож амжлаа. Ийхүү Есүхэ Өөлүүн хоёрыг хорим найраа хийж байх үед Татар мэргэдийн хамтарсан хүч гинтийн дайралт хийж Хяад аймаг маш их хэмжээний хохирол амсжээ. Таргуудаа Есүхэ дуурлан чиний гайгаар олон монгол хүн амиа алдлаа гэхэд Есүхэ хариуд нь битгий гуаглаад бай. Чиний өвөг Амбгай эднэрт хорлогдсныг мартчихаа юу? Би энэ өшөөг заавал авна даа гэж хариулв. Энэ үйл явдлаас хойш 1 жилийн дараа буюу 1162 оны 100 Есүхэ Баатар өөрийн цэргүүдэд удирдан өшөөгөө авахар шийдэн татаруудтай дайтахаар хөдлөх бол түүний эхнэр Өөлүүн үжин тулгар биеттэй хариугүй төрөх төгсөн байлаа. Хяад аймгийн цэргүүдэд дагуулan хар сүлдээ хатгсан Есүхэ Баатар татаруудтай ширүүн тулалдан ялалт байгуулж удирдагч Тэмүүжин үгээг нь барин тархан цолоо мандуулан буцаж ирэхэд ард олон нь баяр хөөр болон угтах бол Өөлүүн үжин амаржиж хүү төрүүлсэн байлаа. Хүүгээ харан баярлсан Есүхэ гарыг нь дэлгэн үзвээс шагаан чинээ нүж атгсан байна. Татарын Тэмүүжин үгээг барьж ирэх үед хүүмэн төрлөө. Тиймээс хүүдээ Тэмүүжин гэдэг нэр өгье. Энэ сүрлэг нэр миний хүүдэл тохирох учиртай гэж хэлээд Тэмүүжин үгээг завчин ороолоо. Ялагдал амссан татарууд амин наан там цаан зүхтан явах ба тэдний дунд саяын алуулдаг Тэмүүжин үгээгийн хүү жали бух уйлан суух үед мэгүүжин сүлдгэгчээр ирж чи бол эцгийнхээ өшөөг авах ёстой хүн. Хизээ нэг өдөр буцан ирж монголчуудыг цусаар уйлуулах ёстой шүү гэж цаглаа. Тэмүүжин хүү хорвоод мэдлээд 9 жил өнгөрчээ. Аавынхаа хамт буг агнаж яваад нэгэн хүүнтэй тааран ангаа булаалдан барилдаад давсан нь авахаар болов. Тэр хүүг амархан ялаад нэрийг нь асуухад жадран овгийн жамуух байлаа. Тэмүүжин жамуухад хандан чи нүдэнтэй галтай нүүрэндээ цогтой сэргэлэн цовоо хүн байна. Би хэдий 5 дүүтэй ч гэлээ чамтай хамт бололцмоор байна гэд сум атхан тэнгэрт андгаа өргөн зэс шагааг дурсгах бол жамуух хариуд нь өөрийнхөө гөрөөсний шагаагаа бэлэг болгон өглөө. Үргэлжлүүлэн агнсан ангын махаа тэнцүү хувааж аваад тэднийг буцан ирэхэд Өөлүүн үжин охин төрүүлсэн байх ба ийхүү Өөлүүн үжин 4 хүү 1 охин Есүхэ Баатрын баг хатан болох Сочиг л 2 хүү төрүүлжээ. Есүхэ Өөлүүнд хандан хүүмэн том эр болжээ. Одоо эхнэр авч өгөх цаг нь болсон байна гэд
1171 онд Хонгород аймгаас бэр гуйхаар шийдэн өөрийн туслах Тодог дагуулan мордлоо. Үүнийг мэдсэн Торгуудагийн эмээ болох Орбай хатан тэр Хонгород аймагт очихын тулд татарын нутгаар дайран өнгөрөх нь гарцаагүй. Тиймээс тэдэнд хил дуулгаж хороо гэсэн тул Торгуудай татаруудад хил хөргүүллээ. Олон хоног явсан Есүхэ Тэмүүжин хоёр хээр нэг бяцхан охинтой таарн зам асуудал та нар Хонгородод ирчихсэн байна шүү дээ гэж хариулв. Удалгүй охины аав цаанаас нь ирээд Есүхэг таниад сүйд болгон дэрэ. Энэ хүн бол Дайс эцэн бөгөөд саяны бяцхан охины нэрийг Бүртэ гэдэг ажээ. Дайс эцэн Есүхэг гэртээ өрн дайлт сайлах ба түүнд хандан би урд шин цагаан шонхор шувуу нар сарыг атгаж ирээд мөрөн дээр минь сууж байна гэж зүүдлээ. Энэ бол хаан хатан хоёрыг бэлэгдсэн байгаа юм гэв. Бүртэ Тэмүүжин хоёр ч хоорондоо ярилцсан баггүй тасчил байх шиг байна. Ийхүү Есүхэ Баатар Бүртэг бэр болгохоор гуйж Дайс эцэн ч үүнийг нь зөвшөөрснөөр хадмынх нь гэрт Тэмүүжин үлдээгээд Есүхэ Баатар тал нутгийн зүг хөдлөлөө. Тэд буцаж яваад Цэгцрийн шар тал гэдэг газар татар иргэд найрлаж байгаатай таарв. Тодоо Есүхэ Баатарт хандан бид тойроод явъя гэсэн ч Есүхэ тал нутгийн ёс заншлаар гэрийн эзэнт хүндэтгэл илэрхийлэхээр очиход тэд их урайлаххан хүлээж ав. Энэ хүн бол нөгөө Тэмүүжин үгээгээс хойш татар аймыг удирдах байгаа Мэгүүжин сүлд гэдгийг Есүхэ даанч мэдсэнгүй. Нэгэн хүү том хултай айраг авч ирэхэд юу ч бодлого хөнтөрж орхилоо. Хүү хажууд нь зогсоод амтд сайхан сархтыг алтан хундганд дүүргэж ахмад хүндэт та нартаа алган дээр амбарыг. Гүүн шимтэй сархт нь өнчин хүүгийн нулимстай өш дүүрэн хорслон өр зүрхэн дэлгэрнэ гэж дуулахад Есүхэ сая учрыг гадарлаа бололтой. Мэгүүжин сүлд хажуугаас нь Есүхэ энэ бол Тэмүүжин үгээгийн өнчин хүү жали бух шүү дээ. Чи сая хортой сархад дуулаа. Одоохон хөдлөж амьд дээрээ удахгүй бэлэвсрэх өөлөн үжин дээрээ очгээд яваад өгөв. Хорны үйлчлэлд автсан Есүхэ Баатар амь тавьчихалгүй арайчуу явсаар гэртээ ирээд минлэгт хандан чи бушуухан Хонгород аймаг руу явж Тэмүүжин хүүг минь авчир. Захих үг байна гэсэн тул минлэг шалвалан хөдлөлөө. Энэ үед харин мань торгуудаа хөлн газар хүрэхгүй баярлан Есүхэ өгөхээр би Монгол аймгийг удирдна гэхэд Орбай хатан тэрний ах дүүс нь бас Тэмүүжин гэдэг хүүн байгаа учраас тайвширч болохгүйг сануулв. Минлэг довтлохсоор Хонгородод ирээд Дайс эцэнд хандаж өөлөн их хүүгээ санаад хэцүү байгаа тул Тэмүүжин авч явахаар ирлээ гэхэд Дайс эцэн зөвшөөрж хүүг эцгийнх нь гэрлөө буцаалаа. Харин бяцхан бүртээ нулимс туслуулсаар хоцорхон дэрэ. Есүхэ Баатар дөнгөжл амьтай голтой дарчлаж байх үед нь Тэмүүжин довтлохсоор орж ирлээ. Хүүдээ хандан би татар иргэний хортой архинд хордож өглөө. Үүнээс хойш Монгол аймгийн толгойлогч хинч боллоо гэсэн хасаг тэрэгний дугуйнаас өндөр татар ирчүүдийг нэгийг ч үлдээлгүй хороох ёстой шүү гэж захаад амьсгал ураалаа. Есүхэгийг нас барснаас 1 жилийн дараа өөлөн болон хүүхдүүд нь шарилдан мөргөчгөөд буцан ирэх үед Орбай болон Үли хатан нар түүний хүлээлгүй өвөг дээдсийн онгоныг дахих ёслолыг хийгээд зогсохгүй тахилгын идэ будаагч тэдэнд өгүүлгүй хоосон үлдээлээ. Өөлөн үүнд нь гомдон Есүхэг өхөв гэж хөвүүдийг минь балчир гэж бидэнд ингэж хандаж байгаа хэрэггүй гэхэд Орбай хатан Есүхэ бузар эм чамаас болж өгсөн гэж доромжллоо. Үүнийг харсан Есүхэгийн ах дүүс болох дартай нар юу ч хэлэлгүй нүүр буруулахыг харсан торгуудаа одоо л би хаан болох учиртайгээд Хяад аймгийн бүхэл эрхтэн дархтныг цуглуулад хуралдаа хийлээ. Өөрийгөө Хяад аймгийн толгойлогчоор өргөмжлөх саналтай байгаагаа хэлтэл Зүрхэн овгийн ноён Сачбих би ч гэсэн хаан болох хэрэгтэйгээд эсэргүүцсэн тусдаа амьдрахаар шийдэв. Минлэгч бас эсэргүүцлээ илэрхийллээ. Ийхүү хаан болж чадаагүй торгуудаа татарын довтлогооноос айж бүх овог аймгийг дагуулan өөлөн эхийг өнчин хөвгүүдтэй норхин нүүж байгааг харсан чархаа үгэн болиулах гэж оролдов. Есүхэгийн шадар туслах байсан Тодой харин торгуудаа дурвжээ. Түүгээрч барахгүй, нүүлгэхгүй гэж зүтгэсэн чархаа үгнийг завчин ороолоо. Өөлөн их хар сүлдийг авч моринд мордон очиж нүүж авсан иргэдээс заримыг нь болиулж чадсан ч тэд удалгүй нүүжээ. Тэмүүжин 12 нас хүрэхэд хамгийн сүүлийн өрх болох Минлэгийн гэр бүл тэднээс салан нүүлээ. Ингээд 2 бэлэвсэн эхнэр 7 өнчин хүүхэд 5 морил үлдлээ. Торгуудаа бус түхэр малыг нь бүгдийг нь дуугаад явжээ. Ингээд манай хэд гэр бүлийн хурал хийж Тэмүүжин удирдагчаар томиллоо. Бүгд л эрвих дэрвихээрээ зүтгэн зурам тарав загас жараахаа барьж гогд мангар түүхээр боллоо. Харин баг хатан сочглээс гарсан Бихтэр нэртхүү үүнийг нь эсэргүүцэж байгаа нэлт байна. Нэгэн өдөр өөлөн их хүнд өвдөж хүүхдүүд нь шүл хийж өгөхөөр загас барьж байтал Тэмүүжний анд жамуух тэдэн дээр ирэв. Бихтэр харин жадран овг бол харь цусны тэнүүлчд гэж доромжлов. Үүнд нь хорссон Тэмүүжин 2 дахь удаага жамуухтай андын дангараг өргөлөө. Бихтэр харин хасрын барьсан загсыг булааж аваад уйлуулж орхиод цухтлаа. Үүнийх нь хариуг барихаар шийдсэн Тэмүүжин хасар хоёр
Бэхтэр бэлгүүтэй хоёрыг булааж авсан загсаа шарж байхад нь гитэж очиод хоёр талаас нь ном сумаа тулгахад Бэхтэр чаддаг юм бол надад ч бас ном өг гэсэн тул чи эхлээд харавгүй. Бэхтэр төрүүлж харавсан хэдий ч сум нь онолгүй хажуугаар нь зөрлөө. Харин Тэмүүжингийн ээлж ирэх үе тэр огтхон жиргэлзэлгүй түүнийг хөнөв. Үүнийг мэдсэн Өөлөн их ихэд дуурлан чи 10 хэдэн жил хамт амьдарсан дүүгээ хөнөөлөө. Ханаа барагсад, ижлээ идэгсэд, авиргаа хазах хар нохоо мэт, хаданд довтлох харцаг шонхор мэт хэмээн нүүр нүдгүй ороолгож гарлаа. Өөрийн бурууг ухаарсан Тэмүүжин өвдөг сүгдэн ихээсээ өршөөлөв. Энэ үйл явдлаас хойш ахин 4 жил өнгөрч Тэмүүжин 16 нас хүрчээ. Хасрыг мордоо хариулж байхад нь тодоо тэргүүтээ хэдэн хүмүүс ирээд мордыг нь булаагаад явчихсан тул Тэмүүжин тэдний хойноос хөөж яваад нэгэн залуутай таарлаа. Тэр ч бас мордоо хулгаад алдсан тул сундлан давхсаар түр амсгийг зураа нэрээ мэдлцэн танилцв. Энэ хүүг Нахуу баяны хүү Боорч гэдэг ажээ. Тэд цааш явсаар шүн дунд морд дээр ирлээ. Урд цагт эцэгтэн зүтгэж байсан тодойг хараад Тэмүүжин уурлан гитэж очиод мордынхоо уяаг тайлан туугаад явлаа. Гэвч өдөр болоход тодой тэднийг гүйцэж ирлээ. Тэмүүжин Боорчийг зүхтаа гэсэн ч тэр хамтдаа тулалдна гэд үлдэв. Дайснуудын хоёрыг нь харваж унгаад тодойд хандан намайг танихгүй байна уу? Би Тэмүүжин байна гэд нисэж авсан шувууг харваж унахыг харсан нөхдүүд хумгүй сүүлээ авчин зүхтаалаа. Тодой тэр даруй зүхтан торгуудаа дээр очиод Тэмүүжин амьд байна. Бүр бух шиг том ир болжээ гэдгийг сонссон торгуудаа Тэмүүжин хөнөөхөр очтол манай хэд ор мөрхөө нүүгээд алга болсон байх энэ. Зүхтаж яваа манай хэд баригдах төгсөн тул Тэмүүжин ганцаараа зам боруулан зүхтаасан ч холдож чадалгүй баригдлаа. Торгуудаа Тэмүүжинг барьж ирээд дөнгөлөн айраг бүлэгт сорхон шар гихчинд хорьжээ. Энэ сорхон шар нь харин сайхан сэтгэлтэй хүн байхаагаад дөнгийг нь тайлаад хоол унд идүүллээ. Сорхон шар хоёр хүүхэдтэй бөгөөд хүүг нь чулуун, охиныг нь хадаан гэдэг юм байна. Өглөө нь тодоо ирээд Тэмүүжнийг авч явлаа. Толгоогоор нь тэнгэр газараа тахихал юм байх. Тэгснээ өөрөө согттлоо арх угаад Тэмүүжинд хийж өгөх үед нь дөнгөөрөө зохиж унгаад гараа зүхтчихлаа. Үүнийг сонссон торгуудаа ихэд дуурлан заавал олж иргээд хаасайгүй хайсан ч тэрнийг олсонгүй. Тэмүүжин сорхон шарын дэрж нүгдэжээ. Хаасайгүй харуулууд байгаа тул эндээ хэдэн өдөр байхаар шийдэн хоньны унгасанд хадаантай хамт нуугдлаа. Тодоо мө зэвүүн гар тэр яг манай хүрээний аль нэг айл нуугдаж байгаагаас зайлахгүйгээд айлуудыг нэгжиж яваад сорхон шарын дэрлээ. Гэрийг нь эн тентгүй нэгжээд юм олсонгүй. Хоньны унгасыг нэгжих үед Тэмүүжин хариугүй баригдгийн даваан дээр бас нэг сайхан сэтгэл түн таагаад түүнийг нуугаад өнгөрөөлөө. Тэндээсээ шууд морь унаж аваад тавхсаар ирдэл хинч байхгүй. Гэнэт нэг залуу хүү гарч ирэн түүнийг зүхтаа гэд хамт нуугдлаа. Энэ залуу бол түүний анд нөхөр Жамуух байлаа. Жамуухаас ээж дүү нарынхаа байгаа газрыг заалгаж аваад 3 дахь удаага анд бололцсон амтлах жаргалаа хуваалцаж амсах зовлонгоо үүрэлцэн хэмээн тангарглаад ээж дүү нар дээрээ очиход Боорч ирсэн байлаа. Гал усны гашуун зовлонг амссан манай хэд Өөлөн дуулан уулзалтлаа. Энэ өдрөөс хойш дахин 3 жил өнгөрч Тэмүүжин 19 нас хүрчээ. Боорч тэр хоёрыг морио услан зогсож байтал бэлгүүтээ давхиж ирээд Алтан улсын цэргүүд явж байгаа мэдээд болгов. Алтан улсын цөөн хэдэн цэрэг дээрэм тонуул хийж яваа нь энэ ээжээ. Олзлогдсон хүмүүс дотор ур чадвар сайтай төмрийн дарагчууд ч баригджээ. Тэмүүжин хасар, Боорч, бэлгүүтээ дөрөв шүн дунд гитэж ирээд гэнэт товтлон дайснуудыг батирч хаяад олзны хүмүүсийг суллан зүхтаалаа. Тэмүүжингийн энэхүү эрэлхэг үйлдэл нь тал нутаг даяар тархан торгуудагийн дарамтаас болж салан нүүсэн ард олон нь буцан ирж эхлэхэн дээрээ. Тэдний нэг нь энэ сайхан сэтгэлт хүн болон Зэлэм, Сүбэдэ, Хувлаа нэрт 3 залуу байлаа. Харин энэ үед Тэмүүжин маань сүйд бүсгүй бүртээгээ дагуулan нутгийн зүг явж байлаа. Үүнийг нь мэдсэн Мэргэд Татар аймгийн толгойлогчид уулзах бөгөөд нөгөө Эсүхэ Баатарт хор өгдөг Жали бухч бас 90 цент хүрчээ. Тэд Мэргэдийн удирдагч тогтоод хандан та нар ч нараа Эсүхэ Баатар танаа Чилээдүгийн эхнэрийг булааж авсныг мартчихаагүй биз дээ. Би та нарт өшөөгөө авах арга зааж өгье гэд бүртээг булаалгах атгаг санаагаа тайлбарлалаа. Үүнийг сонссон Чилээдүгийн дүү Чилгэр өшөөгөө авахар шийдэн тэр даруй цэргэлэн хөдөлсөн ч Хонгороод аймгийн цэргүүд Тэмүүжинтэй хамт яваа тул тэдэнтэй өс зангидахгүй тулд Тэмүүжин ганцаараа үлдсэн хойно довтлохоор шийдлээ. Тэмүүжин бүртээ нараа 9 минут явсаар нутагтаа ирж хурим найр хийлээ. Бүртээгийн ээж нь охиныхоо инжин зориулж Амбгай хааны өмсөж байсан хар булган дахыг Тэмүүжинд гартуулж өглөө. Харин Өөлөн их Тэмүүжинд хандан энэ хар булган дахыг Хэрээд аймгийн хаан тойрол дөргөн барьж Монгол нутгаа эргүүлэн хураах үйлдээ тусламж хүсгэсэн тул манай хүн Хэрээд аймгийг зорилоо.
Тойрол хаанч Тэмүүжин найрсаг хүлээн авч Исүхэ андын хүү чамд үйл хэрэгээ биелүүлэхэд тань туслана гэдгээ тангаргалж өөрийн төрсөн хүү Сэнгүмээсээ ч илүү дотнчлон үзнэ хэмээн амлалаа. Нэгэн өглөө үнээ сааж буй бүртээгийн дотор нь муухарч огуулахыг нь харсан өөлөн их хуваагчин хоёр инээмсэглэн зогсно. Үжин маань бие давхар болсон бололтой. Одоо л нэг амар тайван аз жаргалтай цаг үе ирэхэндээ гэж бодтол үгүй байжээ. Мэргэдүүд сэргэлэн өшөөгөө авахар хөдлөлөө. Хуваагчин эмгэн шүн дунд газар чагнан олон мордын төвөргөн сонссноор үтэр түргэн үхэр тэрэг хөллөн бөртөөг суулган хуваагчин дагалдууллаа. Бурхан халдун ууланд очин нуугдах гэтэл бөртөө хуваагчин хоёр үлдэж хоцорсон байлаа. Тэрэг нь бартаанд саадан мөнгөнөж байтал мэргэд цэргүүд гарч ирэн барьж авлаа. Тэд нар бөртөөгөөс гадна Исүхэн бага ихнэр сочиглыг барьж аваад өөрсдийн эртний өшөөг тайллаа хэмээн толгойлогч тогтоо бөртөө үжинг чилгэрт сочиглыг хаатаа дармаалаа гихчирд ихнэр болгоо өглөө. Ялалтаа тэмдэглэн найрлаж ууж идсэний дараа чилгэр бөртөө дээр иртэл манай хүн сайн алганы амт үзүүлээд зад загнаад гаргалаа. Ихнэрээ алдсан Тэмүүжин бурхан халдун уулан залбирлаа. Бөглөө ойт бурхан уул. Бөөсөн чиний амийг минь бөөцөйлөн аварч, бөөрөн чиний амийг минь хамгааллаа. Омог болсон бурхан халдун минь өстөн дайсан мэрэгдээс өөрийн хүмүүсийг аврахад минь тусална уу гэж мөргөөд цэргүүдэд давуулан мэрэгд аймаг руу довтолсон хэдий боловч амжилтыг эс олж маш хүнд хохирол амсан буцаж ирлээ. Энэ тулаан Тэмүүжинд нэгэн зүйлийг ойлгуулжээ. Өөрийн хүч мөхс үед бусдын тусыг ашиглах хэрэгтэй. Энэ бол түүний амжилтанд хүрэх хамгийн чухал арга байлаа. Хамгийн түрүүнд тусламж хүсэн Тойрол хан руу хасрыг явуулж өөрөө харин Жамуу хандаас тусламж гуйн очлоо. Жамуугч түүнд гар сунган туслахаа амлахан дэрээ. Мэргэдүүдэд баригдсан бүртээ өлсөөд байна гэсэн тул хуваагчин эмгэн хоол олж ирэхээр гарлаа. Тэр хойгуур нь чилгэр гэрт орж ирээд бүртээгийн гоо сайхныг хараад бие барьж дийлсэнгүй хөрг. Хуваагчин эмгэн орж ирсэн ч оройтсон байлаа. Чилгэрийг толгой дөрөвгөө зодсон тул манай хоёрыг тусад нь хорлоо. Тэмүүжин Хэрээд болон Жадран аймагтай нэгдсэн нь түүний нэр сүрийг өргөж олон монгол угсаат нь түүний сүлдэт тугийн дор нэгдлээ. Торгуудагийн шахалтаас болж тэднийг орхиж нүүсэн дарьтай хучир нарч Тэмүүжин зүтгэхээр хурж ирэв. Торгуудаагаас ч дутахгүй өөлүүнийг доромжилж байсан үлий хатан түүний хөө сачбих нар зүрхэн овогтноо дагуулan иржээ. Харин эдний дотор яваа нэгэн залуу хоёр ган сэлмээр усыг завчхад эргээд хэвэндээ ордог. Харин хүнийг завчхад шархан идгэвч сорив нь үлддэг юм шүү гэж хэллээ. Энэ залуугийн нэрийг Мухлаа гэдэг ажээ. Сачбих Тэмүүжин биднийг сэлмээр ухтвал тулалдъя гэсэн бодолтой байсан ч өөлөн Тэмүүжин хоёр тэднийг хүндэтгэн ухтаж авлаа. Харин энэ нь хасар бэлгүүтэй хоёр таалагдсангүй. Энэ муу санаатнуудыг ухтаж авахын оронд алгах ёстой байсан юм гэхэд Тэмүүжин тэд биднийг орхиж байсан ч бид найр таван ухтвал бусад овог аймагч надад итгэх болно. Эхлээд мэрэгдээс өшөөгөө авах нь чухал гэж байна. Ийхүү 1182 онд Тэмүүжин Тойрол Жамуух нарын айрам Жадран аймагт цуглалаа. Тойрол хаан болцсон хугацаанаас 3 хоног хожимдож ирсэн тул Жамуух тун дурамчхан байлаа. Энэ удаагийн тулааны өрлөг жанжнаар Жамуухыг томилжээ. Мэргэдүүд Сэлэн мөрний сав нутагт байгаа учраас хоёр замаар очиж болох ажээ. Удаан ярилцсны эцэс Жамуухын саналаар бурхан уулыг ороож Сэнгүр горхийг гатлан бүх зэрэг хөдөлгөөнөөр сэлгэн давхсаар мэргэдийн нутагт хурж гиндүүлэн довтлоо. Ширүүн тулааны эцэст мэргэдийн тогтоо бэх цухтааж бүртээ хуваагчин хоёрыг суллаж чадлаа. Харин бэлгүүтэйгийн ээж сочгил өөрийн амийг хороосон байгааг харсан бэлгүүтээ уурсан олзны мэргэдүүдийг толгой төрөөгүй хятаж гарлаа. Гурван мэргэдийг дарсны дараа Тэмүүжин, Тойрол, Жамуух нарын хамтарсан зэрэг нэг дор цугларлаа. Энэ бол Тэмүүжний Монгол нутгийг нэгтгэх анхны дайн байсан бөгөөд түүнд далж игүүр ургуул итгэл найдварыг нь бадрааж өгчээ. Бүртөө үжин төрөх төхөж өвдөж эхэлжээ. Санаан чилсэн Тэмүүжин дээр Жамуух ирээд анд минь энэ урилгагүй зочин чамд сайн зүйл авч ирэхгүй. Тэр мэрэгдийн хүрээ 8-9 сар болсон шүү дээ гэж хорон үг хэлээд явлаа. Үүнийг хажуунаас нь сонсож байсан Зэлэм энэ хэрэг том муухай гагалж байна шүү гэж сэтгэлийг нь засав. Мөн хуваагчин эмгэн эхнэрээ бусдад булаалгадаг нь чиний буруу ичгүүр биш үү. Тэр бол таны хүүхэд гэж загналаа. Өөлөн игч мөн үүнийг нь баталлаа. Удсан жигөө бүртүүжин амаржин хүү төрүүлж
зүчигдэг нэрийг хайрлалаа. Мэргэдийг дарсны дараа Жамуух Тэмүжин хоёр 1 жил хамтдаа нутгалжээ. Нэгэн өдөр Жамуух эндээс нүү яндам минь ууланд шахан буй, адуучинд гэр болтугай. Голд шахан буй, хончин хургачинд хоол болтугай гэж хэлэхэд Тэмүжин үүнийг нь ойлголгүй ээжээсээ асуулаа. Өөлөн үжин тэр бидэнтэй хамт байгаас өөдсөн бололтой гэж хэлснээр Тэмүжин өөрийн хүн ардыг дагуулan салж нүүлээ. Энэ үед Жамуухын олон ардууд ч мөн Тэмүжин дагаж нүүв. Шин нутагт буусан даруйдаа урдын өст торгуудаг дарахаар ирсэн ч тэр аль хэдийн зогтон оджээ. Амин там цаана явхад нь туслаж байсан сорхон шарын бөөрч хоосон байх нь тэр. Харин тайчуудын эзгүй бөөрөн дээрээс борох нэртэй хөвгөөнийг олж аваад өөлөн ихэд үрчлүүлэн өсгүүлэхээр боллоо. Нэгэн өдөр Тэмүжин дээр хорч гэгч нөхөр ирээд зайран тэнгэр маань бууж би нэгэн зүүд зүүдлээ. Тэр зүүд нь чамайг Монгол улсыг нэгтгэн захирах хаан болох ёстой гэж хэлсэн тул би ирлээ. Харин чи хаан болсныхаа дараа урдаас зааж хэлсэн надад улсын дотроос 30 гоо бүсгүйг эхнэр болгон авч өг гэхтэн Тэмүжин зөвшөөрлөө. Энэ одоо ямар хазраг байгаа штий. Хорчин энэ үгийг сонссон шадар туслахууд нь одоо та хаан болох ёстой хэмээн төлөвлөгөө зохионоо. Тэмүжинтэй хаан ширээний төлөө өрсөлдөх хүмүүс нь түүний авга Дартай, Хотуул хааны хүү Алтан Хучир, Хабуул хааны ач Сачбэх нар байгаа тул тэдний гарцаагүй байдалд оруулан их хурлаа зохион байгуулж бүгд Тэмүжин дэмжснээр Сачбэх өөрийн ирэхгүй зөвшөөрч түүн тангараг өргөлөө. Олон дайнд оройлон явж, онцгой охтыг олзолж, ордон сайхан гэрээг авч олны хаан Тэмүжинд өгье. Хатгалдах дайны үед хаан Тэмүжин чиний хатуу зэрлэгийг хайхрахгүй явбаас хатан эмээс хагцуулан салгаж хамаг юмыг хаман авч хар толгойг минь хяар зөх хэмээн тангарахлав. Ийхүү Тэмүжин хамаг Монголын хаан ширээнд суулаа. Үүнийг сонссон Жамуух ихэд уурлав. Нөгөө хулчин залгаа хочид торгуутай гихч сайхан гар түүний хажууд очижсэн хор хутгаа зогсож байна өө бас. Хасар илчээр ирж хаан ширээнд Тэмүжин суусан гэдгийг дуулгахаар иржээ. Харин Жамуух хариуд нь хэдэн хэгжүүн үг хэлээд авлаа шүү. Торгуутай хажуугаас нь хорон үг шидээд байсанд зэлэм амыг нь сайхан таглаад авлаа. Энэ өргөнд нилээ маргаан дэгдэтгэлээ. Буцаж ирээд хасар ахтаа Жамуухын байр байдлыг хэлэхэд Тэмүжин тэр бол миний анд нөхөр. Бидний хооронд тулаан болсон ч эхний 3 дайралтыг нь зүгээр өнгөрөөе гэж жанжиддаа тушаалаа. Ийхүү Тэмүжин хаан болсноор монголчуудыг нэгтгэх үлийн эхлэл тавигдлаа. Гэсэн ч гаднаас өнгөлцөх дайснаас гадна дотоодын тэмцэлж хурцтмал байдалд орлоо. Нэгэн өдөр Тэмүжиний олонний ахлагч Зэлэм адууга хариулаад явж байтал Жамуухын дүү Тайчир болон уруугч Тотой хоёр хурж ирээд адууг нь булаан дээрэмдэх оролдлого юм. Тэднийг эсэргүүцсэн Зэлэм рүү Жамуухын дүү Тайчир довтлоо. Эхний 3 дайралтыг нь өнгөрөөсний дараа арга буюу завчин унгаалаа. Яг энэ үед Жамуухын хүрээнд найр болж торгуутай өөрийн туслахуд болох 3 үхрийн хүчтэй тэнцэх Наая, мөн харавсан сумаа алддаггүй эрхий мэргэн 6 гэгч Баатар ирсээ танилцуулж байх үед Тодой Тайчрын зохицыг авч ирээд биднийг зүгээр байхад Зэлэм ирээд түүнийг алчглаа гэж худал бурсан тул Жамуух дэлбэртлээ уурлаж дайн зарлалаа. Ийхүү 1191 оны хавар Жамуух таргуутай хоёр 8 аймгийн Буйраг хантай хамтран 13 замаар 3 түмэн зэрэг бүрдүүлэн далан малжуудад байгаа Тэмүжин рүү халтан довтлохоор боллоо. Жамуухын армид байгаа Мэнлэг эцэг өөрийн хүү Тэв тэнгэр бөөгөр хэл хөргүүлсэн тул Тэмүжин Жамуухыг угтан байлцсан ялагдал хүлээн ухарлаа. Дайнд ялсан Жамуух найр наадам хийж олзолж авсан чонос овгийн залуусыг амьдаар нь чанаж шийтгэлээ. Цаг алдалгүй мэдээ дуулгаж Тэмүжинд тусалсан Мэнлэг эцэг зүчтэй хоёр зүхтаж уу манай хэд дээр ирж нэгдэн мөн л найр наадам үүслээ. Энэ найр наадмын үеэр зүрхний бүрий бүх бэлгүүтэй хоёр найрыг ахлан ёстыг сахиулж байх үед зүрхний хатигтай гихчээр хулгай хийж яваад бэлгүүтэд баригдав. Гэвч бүрий бүх түүнийг өмөрч мань хоёр илд зөрүүлээд амжлаа. Хаан болсон явдлыг сонсоод хулгайч хүнийг туйлын их үзэн ядадгаа хэлэн хатигтай бүрий бүх хоёрыг шийтгэх гэсэн ч Сачбэх уурлан найрлж байсан олны дунд тулаан болж хэд хэдэн хүн алуулж зүрхнийхэн өтөр түргэн зүхтаасан ч үлий хатан үлдэж баригджээ. Дараа өдөр нь Сачбэхийн элч болж Мухлаа иржээ. Хаан Мухлагийн ирэлхэх үнэнч байдлыг ажиглаад тун их үнэлэх бөгөөд энд үлдэж надад зүтэг гэхэд Мухлаа би хаан таныг ихэд хүндэлдэг. Гэвч би өөрийн эзнээс урвахгүй гэж хариуллаа. Хаан харин Сачбэх тэргүүтээ зүрхэн уугтныг шийтгэлгүй үлий хатан суллан явууллаа. Энэ өдрөөс хойш олон жил өнгөрч эзэн хаан 36 нас хүрчээ. Энэ удаад Алтан улсаас элч ирж
Татарын мэгүүжин сүлдтэй хийж буй тулаанд минь хүч хавцран туслаач гэж гуйсан байлаа. Үүнийг сонссон хасар болон өөлүүн их яасан ч Алтан улсад тусалж болохгүй гэхэд Тэмүжин хаан би бүх сэтгэл зүрхэндээ Алтан улсыг дарах хүсэлтэй. Гэсэн ч энэ удаад татаруудыг дарах боломж гарч байгаа тул эцгийнхээ өшөөг авна. Бидний өмнө 2 дайсан байсан дээр үү, 1 дайсан байвал дээр үү гэсэн тул өөлүүн их зөвшөөрч Тэмүжин Тойрол хаанаар хүч хавсран дайрлаа. Үүнийг мэдсэн татарын Жалибух Игчрэн хоёр зүхтааж мэгүүжин сүлд өөрийн хүрээг хамгаалan байлдлаа. Ийхүү мэгүүжин сүлд үхэж татарын толгойлогч Жалибух болон Игчрэн өөрийн 2 охин болох Есүг нарыг дагуулan зүхтаалаа. Дайнд ялсан Тэмүжин Тойрол хаан нарыг Алтан улсын сайд Ванган Чансан тосон уулзан магтан сайшаагаад Тойролд Ван хаан цол Тэмүжин Жав Тухари цол олголоо. Энэ нь ч бас Хэрээд болон Монгол аймагуудыг хагаралдуулах бодлого байжээ. Жав Тухари цол өгсөнд нь хасар тэргүүтнүүд уурлахад хаан инээгээд за яах вэ? Хизээ нэг өдөр Алтан улсыг эзлээд Ванган Чансан зуутын дарга болгоноо л гэж. Саяын татаруудыг дайрах үед нэгэн өнчин хүүг авч ирээд өөлөн үжинд өргүүлв. Энэ хүүгийн нэрийг Шихий худаг гэдэг ажээ. Үргэлжлүүлэн зүрхтүүдэд дайны олзноосоо хүртэхээр илчилгээтэл сажвих хүмүүсийг нь алсан байлаа. Тэдний дотор хааны охин дүү Тэмүүлэнгийн нөхөр нь алгажжээ. Энийг хаан яаж зүгээр өнгөрөөхөв өтөр түргэн цэрэг хөдөлгөн сажвихийн хүрээ рүү довтлон түүнийг олзлон авлаа. Энэ тулаанд сажвихийн боол мухлай ихэд сайн тулалдаж эзнийгээ хамгаалсан тул хаан түүнийг дахин үнэлж өөрийн шадар туслахаа болголоо. Хаан сажвихад хандан чи намайг хаан болоход өргөсөн дангаргаад зөрчсөн тул чамайг хорооно гэд нойтон үхрийн ширэнд ороож цаазаллаа. Харин бүрий бүх үлийг хатан дэргүүтэй зүрхтүүдийг амьд үлдээжээ. Тэмүжин ингэж хүчрэгжин мандаж байгааг харж тисээгүй Жамуух ахаад л цэрэг айрам цуглуулан дайтахаар шийдэн хулчин залхиа хочид торгуудыг Мэргэд аймаг руу илж болгон илгээлээ. Ийхүү Тэмүжингийн эсрэг татарын Жалибух, Мэргэдийн Тогтоо, тайчуудын Таргуудай, Жадарны Жамуух тэргүүтэй бүхэл дайснууд нь бүр Бүртөөгийн аавын Хонгороод аймаг нь хүртэл хамтран Жамуухыг гүр хаан дөргөмжлөн шийдвэрлэх тулаан эхлэх цагт өгчээ. Энэ мөчид Жамуухын хүрээнд нэгэн эмэгтэй тэнгэрт залбирэн суух бөгөөд энэ хүн бол Тэмүжинтэй хамт хоньны унгасан нуугдан амийг нь аварч байсан Сорхон шарын охин Хадаан бөгөөд одоо ч эзэн хаан сэтгэлдээ хэвээрээ ажээ. Түүн дээр дайс эцэн ирж уулзан эцэг болох Сорхон шар дээр нь ирээд Жамуухын цэргийн байршлыг Тэмүжин дамжуулж өгөхийг хатгасан тул Сорхон шар зөвшөөрөн явхаар боллоо. Харин энэ үед хааны хооронд бас л үүмэн үсгэн тэр. Өнөө зүрхний бүрий бүх үлийг хатан хоёр бүртөөг ирж доромжлон урвагч хэмээн гүтгсэн тул бэлгүүтээ уурлан бүрий бүхтээ нэгin эсрэг нэг тулалдан буулгаж авлаа. Маргааш өглөө нь Тэмүжин Жамуухад илч болгон нөгөө 30 ихнэр авах хүсэлтэд хорчийг илгээж цаг хожоод тэр хоогуур нь цэргээ хөдөлгөн ашигтай барилал эзэлсэн байжээ. Дайс эцэнг өөрөөс нь урвасныг мэдсэн Жамуух түүнийг хороо хэмээн чилгэрт тушаал өгөв. Гэвч чилгэр дайс эцнийг алахын оронд зүүч миний хүү мөн үү гэж асуучаад амьд үлдээгээд явлаа. Ийм хүү 1201 онд Тэмүжин Жамуух хоёр ээлж тулаан эхэллээ.
Энэ тулаанд Тойрол хаан Тэмүүжин нарын цэрэг ялалт байгуулах ба хохирол амссан жамуух торгуудай нар тус тусын хүрээг хамгаалan ухрав. Тэмүүжин хаан мэдээж өөрийн анд жамуух руу биш торгуудай руу төрүүлж довтлоо. Гэвч дайрах үед нь тайжуудын мэрэгэн харваач 6 дай Тэмүүжний хүзүүн тус газар нь харваж шархтуулв. Боорч цаг алдалгүй тэр даруул хааны хувцсыг өмсөж тулааныг үргэлжлүүллээ. Хааныг шархацсан гэдгийг мэдсэн алтан хучир тэргүүтнүүд эрх мэдэл санаархаж эхэллээ. Үүнд нь уралсан том хүүд зүч тэднийг зүйл дуусгая гэхэд дүүнэр нь аавыг ухаан ортол хүлээе гэсэн тул зөвшөөрлөө. Хаан хүзүүндээ хүнд шарх авчээ. Ухаан орсон даруйда ам цангаж байна гэсэн тул зэлэм өгөөдөө нар хамтдаа тайжуудын хүрээ рүү шурган орж айрыг хулгайлж ирээд хаанд өгч амныхын цангааг тайлж чаджээ. Харин нэгэнт дайнд ялагдах нь тодорхой болсон тайжуудын цэргүүд бүгд зүхтан одох ба торгуудаа ганцаараа үлджээ. Гэсэн ч нааяа гарч ирэн түүнийг морин тэргэн суулган цутаалгахаар боллоо. Дайны хажуугаар дажин гэж алтан хучир тэргүүтнүүд үүмэн самуун дэгдээж дараагийн удирдагчаа сонгон энтергээ донгосч байх үед нь хаан эсэн минь дөргөөнөөсөө гарч ирж нөхдүүдийг дуугаа болголоо. Торгуудыг тэргэн суулгасан нааяа дайны талбараас холдуулаад одоо та амиа бод би Тэмүүжин дагаар орохоор явлаа гэд иргэв. Энэ хойгоор нь өнөөх уруугч тодой гарч ирээд чиний толгойг Тэмүүжин тушаагаад амиа аварна гэд ар нуруунаас нь дүрээ тажлуу.